За баярлалаа. Тэгээд энэ шүүхийг шударга байлгах, нээлттэй байлгах энэ зарчмыг бол үндсэндээ бол дэмжиж байна. Тэгвэл хоёр асуулт бол асууя. За нэгдүгээр асуулт энэ шүүгчийн тусдагтай холбоотой асуудлууд бас нийгэмд бас нэлээ асуудал болж ах шиг байна. Шүүгчийн тусдаг нь шүүгчийн одоо тусдаг нь эрхцөөч мэрэгчтэй гүйчийн мэрэгчний үйл ажиллагаа явуулах зөвшөөрөл авсан ийм хүн одоо тусдагч одоо шүүгчийн туслах байна гэж ингэ заасан байна. Яг өнөөдрийн байдлаар одоо шүүхийн одоо туслах хийж байгаа хүмүүс маань ихэвчлэн эрхцүүлэн одоо бакалавр боловсролтой шүүгчийн одоо мэрэгчний одоо тэр хуульчийн одоо сонгож шалгуултанд ороогүй ийм хүмүүс одоо ажилтгийм байна. Тэгээ цаашдаа одоо хуульчийн одоо сонгонд орсон энэ мэрэгчний одоо өндөртэй хүн ажилтна гэх юм бол энэ шүүхийн одоо туслагчаар ажиллах хүн олдох юм уу? Одоо энэ ажиллаж байгаа хүмүүс чинь бүгд одоо ажилгүй болчих юм биш үү гэсэн ийм одоо бас эргэлзээ төржээ. Тийм учраас энэ дээр одоо нэг хариулт хэлж өгөөч ээ гэдэг. За хоёр дахь асуудал бол энэ шүүхийн энэ шийдвэр гүйцэтгэх үйл ажиллагаанд бас нэлээ тодорхой заалтууд энэ хуулийн дээр орсон юм болов уу гэж бодож байна. Яагаад тэгэхээр энэ иргэний хэрэг дээр гарч байгаа шийдвэрүүд бол одоо эд хөрөнгийн маргаантай холбоотой, өнгөтэй холбоотой маш олон юм шүүхийн шийдвэрүүд гардаг. Шийдвэр гүйцэтгэлийн үйл ажиллагаанд очиад энэ маань хэрэгждэгвэй. Маш олон жилээр ингэж явдаг. Тийм учраас энэ дээр одоо тодорхой хэмжээний ахицтай юм заалт одоо орсон уу гэдгийг бас асуумаар байна. За гурав дахь асуудал болохоор энэ хуулийн 103, 104 дээр одоо гомдол мэдээлэл заасан үндсээр хязгаарлахгүйгээр сахилгын ороо өөрийн санаачлагаараа хянан шийдвэрлэх ажиллагаа явуулж болохоор одоо заасан байна. Тийм учраас юу гэдгийг иргэдийн гомдол гэхгүйгээр одоо юу гэдгийг энэ сахилгын ороо шүүгчийг одоо хардах ч гэдэг юм уу, өөсөө хайх ч гэдэг юм уу энэ тохиолдолд бас энэ одоо хэрэг үүсгэхэд бас энэ үйл ажиллагааг нь бас шинэ шалгах ийм одоо болцоо боломж нээж өгсөн юм байна. Энэ бас одоо бас хэр зохимжтой заалт юм бэ? За, ажлын хэсэг. Дөрөв микрофон байна. 87 дугаар микрофон өчгөө. За, ингэж төвшин гүшний асуултанд хариулъя. Эхний асуулт шүүхтийн туслахтай холбоотой хуулийн төслийн 94 дугаар заалт дээр хуульчийн мэрэгжлийн үйл ажиллагаа эрх зөвшөөрөл авсан байхаар нэмэлтээр орж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр шүүхийн захиргааны одоо ажилтнууд шүүхийн нарийн бичиг шүүхчийн туслах хоёрыг яг ижил статустаа авч үзснээр болоод яг энэ шүүхийн бас ачааллын тодорхой хэсэг нь энэ шүүгчд бас одоо тодорхой одоо тусалцаа үзүүлдэг, дэмжлэг үзүүлж ажилладаг ажилтнууд нь эрхцүүм байдал нь бас тодорхойг болчиход байгаа. Үүнийг шийдэж одоо хуульч байх шаардлагыг тавьж байгаа. Тэгвэл өнөөдрийн бас энэ ажиллаж байгаа нөхцөл байдлуудаар харгалзаж яг энэ заалтыг бас дагж мөрдөх хугацааны асуудал дээр нь бас уяатаа андаад 2 жилийн хугацаанд одоогийн ажиллаж байгаа одоо шүүгчээр ажиллаж байгаа туслахаар ажиллаж байгаа залуучуудыг шүүгчийн хуульчийн эрхцүүм байдлын тухай хууль заасны дагуу шалгалтаа өгөх болцоог юм бол олгож байгаа. Тэгээ юугүй бас одоо юу гэдэг энэ шаардлагын дагуу ажиллахгүй болох гэдэг юм уу? Эсвэл энэ хөдөө орон нутгуудаар туслахын асуудлаас тоорчих вэ? Олдохгүй байх вэ гэдэг асуудал бол байхгүй гэдэг зүйлийг хэлж байгаа. Цаашдаа бас ингэснээрээ энэ шүүгчийн туслахаар ажиллаж байгаад бас энэ шүүгчийн сонгон шалгуултанд орох эрх нь бас нэгдэх юм давуу талтай байж байгаа маа. За шүүхэн шийдвэртэй холбоотойгоор бас ерөн бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт орсон шүүхийн шийдвэрийг биелүүлэх ажлыг зохион байгуулалт болоод хууль эрх зүйн орчныг илүү их боловсронгуй болгоё гэдэг дээр бол санал нэг байгаа. Ерөн бол маш олон асуудлууд байгаа энэ дэр. Бидэд бас иргэний шүүхийн шийдвэрийг гүйцэтгэлийг биелүүлэхийн тулд нь юу нийт төрөнд бас энэ дампуурлын хууль эрх зүйн орчноо шийдэхгүй бол үнэхээр одоо төлбөрийн чадваргүй болсон хуулийн этгээд дээр л одоо шүүхийн шийдвэрүүд гараал яваад байдаг. Энэ угаасаа биелэгдэх боломжгүй байгаа. Төрөн бас ажлын хэсгийн ахлагч хэлж ирсэн. Цаашдаа энэ шүүхэн шийдвэрийг илүү их тодорхой болгож яг тухайн хариуцэгчийн ямар хөрөнгнөөс гарах уу гэдэг асуудлыг бас илүү их тодорхой шийдвэртэй заадаг болно. Мөн нөгөө төгөрдөө бас ер нь бас засгийн газраас бас хоёр за ажлын хэсэг нэмж харуул 80 дугаар микрофон дээр. За энэ төвшин гүшүүнд баярлалаа, чухал асуулт асуулаа. Хоёр дахь асуултад хариулъя. Тэгэхээр засгийн газрын өргөн барьсан төслийн суурь үзэл баримтлал заалтар бол шүүхийн сахилгын ороо зөвхөн иргэний
үргэлж мэдээллээр одоо шүүх сахилгын зөрчил гаргасан эсхийг хян шийдвэрлэх тэр зарчим бол хിവэрэ хадгалагдж байгаа. А бас энэ өргөн барьсан төсөл дотор бол юу вэ гэхээр тэр ирсэн үргэлж мэдээллийг шалгаа явж итл тэнд дурддагдаагүй илүү ноцтой ийм одоо зөрчил гараад ирэх юм бол тэрийг цаашаа үргэлжлүүлж шалгана гэдэг ийм залт бол 105-ын 4-дэр байж байгаа юм. Тэгэхээр энэ бол өөрөө одоо сахилгын хороо өөрөө санаачлагаараа ингээд одоо энэ тэнд явж байгаа мэдээллийг аваа шалгаад байх гэсэн утга ерөөсөй байхгүй. Тэгээд энэ Монголд гарч исэн кейс дээр тулгуурлаж би болсон юм. Өөрөлдөл нэг шүүхчийн одоо эдийн засгийн ашиг сонирхолтой холбоотой ийм гомдол ирэх шалгахад бүр ноцтой зүйл гарч ирээд тухайн үед хууль дэм зохицуулт байхгүй учраас ямар ч хариуцлага хүлээгээг өнгөрч ирсэн. А бусад улсад бол яг ийм зүйл дээр бол бас шалгаа шүүхийнхээ одоо шүүхт итгэх олон нийтийн итгэлээ хамгаалаад явдаг. А ийм одоо агуулгаар бол энэ залт орж ирсэн явж байгаа. За олон улсын туршлага бол бүр иргэн гомдол мэдээлэл гаргаагүй байхдаа өөрөө шалгаж хөөж одоо явдаг ийм жишэг байдаг. Гэхдээ энэ удаагийн төсөлд бол бас энэ одоо гишүүний хэлж байгаа шиг болгоомжлолоос болоод иргэн хандаагүй байхад бол сахилгын хороо ажиллахгүй. А зөвхөн хандсан тохиолдолд тэрийг бүрэн шалгаад тэрнтэй холбоотой гарч ирсэн дараагийн үйл баримт байх юм бол тэн дээр сахилгын хэрэг тусгайлан үүсгээд цаашаа шалгаад нэгтлээд мухарлаад явнаа гэдэг энэ одоо дундын ийм хувилбараар тэгээм өмнө гарч ирсэн одоо буруу тэр жишгийг зассан ийм зохицуулт засгийн газрын төсөлд орж ирсэн энэ хിവэрэ байгаа. За энэ заалт байснараа бол цаашдаа одоо энэ сахилгын хороо юм руу За хан батгш асуулт асууя. За ерөнхийдөө бол шинэ жилийн өмнө энэ хуулийг батлах гэж явуулах гэж нэлээ оролцсон л да. Тэгэхээр ардчилсан намын бүлэг бол одоо ард түмэн шүүмжилдэг ээ. Баярын өмнө ийм хууль батлаа.